амьдрэг ирэх юм үзэгчтэй энэ 7 оногийн дефакто тайм нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болоод байна. Студиод эдийн засагч Жаргалсайхан ажиллаж байна. Сайн байцгаана уу. Бид тухайн 7 оногийн хамгийн чухал 3 сэдвийг сонгоовч мэдээлэл хүргэдэг. Энэ 7 оногийнхаа сэдвүүдтэй танилцъя. Хууль хэрэгждэг улсад хүн ирүүдэн шүүсэн бичлэгийг шүүх танхимд үзээд буруутнуудыг нь шүүх ялдаг. Үндсэн хуулийн цэц эцсийн найдвар болоод байна. Хүшгийн хөндийн нисэх буудлын ажил эхлээд 11-р жилдээ явж байна. Тэгэхээр энэ 7 оногт бидний онцолж байгаа эхний сэдв бол өнгөрсөн баасан гарагт төр нийгмийн зүтгэлтэн зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэгт буруутгагдаад байгаа содном даржаа чимгэ нарыг ирүүдэн шүүсэн гэсэн бичлэгийг бол 210 сэтгүүлчтэй төрийн ордонд үзүүлсэн байгаа. Харин бол яг лав гарагт нь улсын хурлын гишүүдэд энэ бичлэгийг бас үзүүлсэн. Сэтгүүлчдийг бол камерт орохыг нь хориглосон, зөвхөн үзэг болоо аваад орохыг нь зөвшөөрсөн байгаа. Бичлэг нь бол 27 минут байсан гэж байгаа. Энэ үеэр Цэгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Оюун Эрдэнэ, Хууль зүйн дотоод эргийн сайд Нэмд орж таниулын ерхий газрын ажилчид байж бичлэгийг тайлбарлаж байсан гэдгийг хэлж байгаа. Тэгэхээр энэ бичлэг нийгэм даяар хэтэрхий хэрэлт үүсгэчлээ л дээ. Хүн бүр л тэр бичлэгийг нь олоод үзчих юмсан гэж харж байгаа. Тэгэхээр ер нь бол яг энэ хууль хэрэгждэг улсад бол энэ ирүүдийн шүүсэн энэ ноцтой ажиллагаатай бичлэгийг шүүх танхимд үзүүлээд түүнийг нь шүүх ялалтаг гэж байгаа буруутнуудыг нь. Гэтэл манад бол улс төрчид яг энэ бичлэгийг нь хинд үзүүлэх юм бэ эсвэл хинд үзүүлэхгүй юм бэ гэдгийг шийдэж тань л та. Асуудлыг өшөө томоор харах хэрэгтэй. Тэр бичлэг үзүүлсэн үзүүлээгүй тийм юм болсон мэдээж. Яг юу болчихсон бэ гэдгийг нэг үгээр хэлэх хэрэгтэй гэж бодож. За Монголын ардчиллын өмнө ноцтой сорилт тулгарч байна. Зориг алагдсан 98 оны 10 сарын 2-нд оройн гэртээ это факт. Хин алсныг одоо бол тогтоож чадаагүй. Энэ асуудал үргэлж улс төрийн асуудал болж ирсэн. Ерөнхийлөгч Илбэг Дөржийн саналаар том хэлсэн шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар прокурорын удирдлагууд энэ хэргийг сүүлийн удирдлагууд их хүчтэй хойноос нь орж мөрдөж шүүж энэ ажлыг эрчимжүүлсэн. Тэгэхээр 13-аас 18 оны хооронд цоо шин хэрэгтнүүд бий болсон. Ингээд гимт хэрэгтэнг ашигласан. Хүн алдсан гимт хэрэгтэнг ашиглаж тэрийг дарамтлж ээж энэ бүхний зохион байгуулсан нь одоо тэр бичлэгээр харагдаж байна. Урд ингээд баталсан. За ингээд олон хүнийг яргалсан, ирүүцсэн байна. Тэгээ шүүхээр шийтгсэн байгаа хамгийн гол нь. Тэгээ тэр нь хилмигдүүлсэн байгаа. Харин цаазаар авах хууль байсан бол нөгөө харин ч цаазаар авчихсан байх байсан байхгүй үү? Буцааж удаа. Тий. Одоо тэгээд нэг нь хүний цаазаар авчихар чи яаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр олон хүн одон медалаар шагнал авсан тод боллоо. Цол тушаал авсан байна. Хүн хилмигдүүлж генерал болсон гэж хууль зүйн сайд нь мэдэгдэж байна. Төрийн хүчний байгууллагууд, шүүх прокурор, авилгалтай тэмцэх газар, тагнуул энэ байгууллагууд институцийн хувьд энэ бүх бичлэгийн сүүлийн хэд хоног болсон үед явдлаас харахад институцийн хувьд бол ялдарсан байна. Улс төрийн даалгавраа юу ч хийхээс буцахгүй болсон байна. Энэ бүгдийг өөрчлөх үнцээр нь таслан зогсоох шаардлага өнөөдөр тулгарч байгаа. Тэгж чадахгүй бол хэнийгч ирүүдийн шүүх яргалах боломжтой, чадалтай гэдгийг харж байна. Та дараагийн ээлжинд та бид нар ч байж магадгүй төр засаг бол ингэж хүнийг хилмигдүүлж хил сэтгэргээр шүүж чаддаг гурван давхаргаараа ийм аимшигтай юм хийж байгаа гэдгийг өнөөдөр бид нар Монголын иргэд хааж байна. Тэр бичлэгийн хувьд үзүүлгүй яах вэ? Хүн болгон үзэх ёстой. Ягаад гэвэл энийг Монголын төгөн дээр давтан гарахгүй тулд энийг хүн болгонд үзүүлэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр энэ бүх үйл явдал үнэхээр яг зориг агсныг хэргийг илрүүлэхэд чиглэлд байгаа мó эсвэл өгсөн хүн үг хэлэх биш гэдэг шиг нэг нөхрийнхөө эргээр өөрсөдөө ашигтай ууд шоу хийгээд байгаа мó та юу яаж харж байгаа вэ? За энэ чинь ингээд өөрийн эрэхгүй энэ хэрэг чинь ингээд улс төрчдөд ийм том оноо авах боломж юу болоод гараад байгаа. Улс төрийн том асуудал болохоор л энэ гарч ирдэг. Тэр факт хүн алагдсан эзэн олж чадахгүй байна. Сайн тэр худлаа оллоо гэж байхын шуугаан болоо тэр нь худлаа болсон. Энэ хүмүүсийн одоо өршөөгөл гарах хэрэгтэй, уучлал гуйцсан байгаа. Шүүхийн шийдвэр гарах хэрэгтэй. За, хууль зүйн сайдын хэлж байгаагаар бол энэ бүхний 4-5 прокурор хийж байна. Түүний дотор хотын прокурор Баяр Магнай гэж хүн байгаа гэж хэлсэн. За, ер нь бол энэ
мэдээж юм сэтгэл хөдлсөн тим шийдвэрүүд гарлаа л да сайн мэдээж. Гэтэл тэр сэтгэл хөдлсөн хөдлөөгүй хүн хүний тим хэмжээнд аваадсан ийм ярах тим юу үүдсэн хүмүүс бол энэ чөлөөт Монголын ардчилсан Монгол иргэдийн хүлийн зөвшөөрөх ёсгүй. Тэгээд тэр энэ бүхнийг яг хэн зохион байгуулчих вэ? Тэгэхээр нэг хүний толгойд орж ирээд энэ хиймэл хэргийг бий болгоод ингээд явлаа ш. Тэр хүн хин бэ гэдгийг олох хэрэгтэй. Нэг бүндгэртэл орсон баг ш. Тэр санаач нэг цагт. Тэр хүн бол хамгийн ноцтой гэмт хэрэгтэн. Тэр хүнтэй чинь өөрөө энэ гэмт хэрэгчийн холбоотой байж магадгүй л болоо явчлаа ш. Энэ бүхнийг зохион байгуулж энэ олон хүний хилмигдүүлж чадчихаа. Тэр хүн хин бэ гэдгийг Монголын энэ шударга шүүхийн бүх байгууллагаас Монголын иргэд шаардах болно, шаардаж байгаа. Мэдээж за энэ хүмүүст хариусах хүлээх ёстой. Ялангуяа тэр ирүүдийн шүүсэн, оролцсон, боломж олгосон хинаагүй бүгдийг нь хуулийн дагуу шалгах хэрэгтэй, нэр устай гаргаж тавих хэрэгтэй. Зөвхөн ажлаас нь чөлөөлөх бол бага. Энэ хүмүүсийг шүүхээр шийдэх хэрэгтэй. Дахиад таныг, намайг яргалахгүй төлөө энэ бүхний учрыг олох хэрэгтэй. Бүх шатандаа нэг хариуцах хэрэгтэй. Тэгээд одоогор бол хариуцах үүрүүлээд барьсан хоёр тагнуулд ажилтныг л барьсан байна. Тэгээд ер нь энэ чиглэлийн бүх хүмүүсийг ил тод болгох энэ үйл ажиллагаа эхэлж гин гэж ойлгож байгаа би. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комисс гэдэг байгууллага байгаа л та. Энэ байгууллагын дарга бямт орчин энэ яг энэ ирүүдэн шүүсэн бичлэгийн талаарх байр суурь бол анхаарал татж байгаа. Түүний байр суурийн талаар та. Тий. За энэ хүн бол юу гэж хэлсэн бэ гэхээр энэ ингэж байгаа. Энэ зоригийн амнасыг хөнөөсөн хэрэгэр ял хүнөөсөн хэрэгээр яа хэдэлж байгаа хүмүүс 15 онд хоригдсан цагаас бидэнд удаа дараа гомдол ирүүлж байсан. Гэхдээ одоо энд бид нар энэ газар руу захиа явуулсан. Тэр ерөнхий прокурор, цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар шүүхэн шийдвэрийг хэрэгжүүлэх газар. Харин ганцхан нийслэлийн прокурор Амглан Баатрин гар үүсгэлтэй хариу ирсэн. Тэр нууцын зэрэглэлтэй хэрэг учраас энэ хүү асуудыг нийтэд зарлах боломжгүй гэж хэлсэн гэж хэлж имэл мэдээл хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр Монгол улсын хүний эрхийн комиссийн дарга бол Монгол улсад олон улсын тэр конвенцэд бид нэгдсэн орсныхаа дараа энэ хүний эрхийн комиссийг байгуулсан. Энэ хүн гурван манайх гишүүнтэй энэ комиссийн гишүүнийг болохоор хууль зүй заавал хуульч байх гэсэн шаардлагагүй л дээ. Хууль зүй улс төрийн өндөр бүрэгчтэй хүний эрхийн асуудаар зохих мэдлэг туршлагатай ял шийтгэгүү 35 нас хүрсэн Монгол иргэн байна гэж гурван хүнийг сонгосон. Энэ тотроос нь комиссийн даргаыг улсын хурлын дарга санал болгосноор комиссийн гишүүдээс 3 жилийн хугацаагаар тус тус томилсон. Нөхөр би амдаач 2-3 удаа томилогдсон байгаа. Тэгэхээр хүний эрхийн энэ асуудал бол Монгол улсын бүх хуулиас дээгүүр байдаг. Монгол улс бас ардчилсан учраас олон улсын хууль журмыг өөрийнхөө хууль журмаас дээгүүр тавьдаг. Яг ийм байдал. Тэгэхээр эдгээр зүгээр нэг цааш наашаа бичиг өгөөд нууц гэж сууж байх ёсгүй. Энэ хүн бол өөрөө үсгэлэн зардал сууж явах ёстой. Хэрэв хүч нь хүрэхгүй бол. Тэгээ зүгээр юм бюрократик юм хандлагаар хичнээн олон хүний тамлах нөөц боломжийг нээж өгсөн гэж баг хэлж болмоор байгаа. Энэ хүн зогсоох ёстой хүн нь зогсоохгүй байснараа хичнээн олон хүний түүний дотор энэ сүлийн хідэн хүний энэ тамлах энэ үйл ажиллагааг бол зүгээр чимээгүйгээр дагсан гэсэн үг байхгүй юм чинь. Гурван захаа бичих бол тэр хангалттай биш. Хүний эрхийн комиссийн дарга бол өөрөө олон улсын комиссаруудыг дуудаад Монгол улсыг өөрийн шүүхтгээ суулж явах эрхтэй, тийм боломжтой, тийм хүлээлттэй хүн байхгүй тэр хүнээс. Тийм учраас энэ байгууллага хариуцлага хүлээх хэрэгтэй. Энэ асуудлыг гаргаж ингэж хангалттай тавь чадаагүй анхаарал хандуулж чадаагүй гэдгээрээ. Тэгэхээр хуульцсан сайд юмд орж бол би уучлалт гуйдаггүй хүн гэж тодтогч байгаад л хоёр удаа уучлалт гуйлалтаа сая. Тэгэхээр уг нь бол түүний уучлалт гуйлтаас илүү дахиж ийм асуудал гарахгүй байхын тулд хийх ажил нь чухал байгаа л да. Яг юу хийх гээд байгааг энэ хоёр нь ойлгосон. Харин тий. Тэр нямдарч гэдэг хүн уучлал гуйсан уу, байсан уу? Тэр яг хав ёс зүй хуу хүний хувь тэр ингэж тэр хүмүүсээс ин хилмигдсэн байнагаа уучлал гуйсан. Тэр чинь их баатарлаг явдалч биш байх ёстой ёстой асуудал. Монгол улсын шударга юм хариуцсан хүний хувь. Тэрийг онцгой ойлгох юм байхгүй. Зүгээр энэ хүн бол энэ байдлын тухай тэр сэтгүүлчид дүрс бичлэг үзсний дараа тавьсан хэвлийн баг хурал дээрээ энэ хүн бол харин нэлээдээ зоригтой олон асуудлыг ярьсан. Өөрөөс нь даа юу хийж исэн гэж асуусан боломж юмудаа хийсэн боломжгүй юмуд байсан гэж хэлж ийлээ.
За тэр мэдээж ирүүлсэн бичлэгийг нь ил тод болох шаардлагатай. Энийг хүлээж байна. За энэ хүнийг ирүүлэн шүүсэн хүмүүс бүгдээрээ хариуцах хүлээх ёстой. Энийг бас тэднэрээс хүлээж байна. За ер нь бол Монгол улсын үндсэн хуулинд хамгийн түрүүнд хүнийг тавьсан байдаг. Эрхтэй нь юу вэ? Ямар их мэд? Дараа нь төр засгийг тавьсан байдаг. Тэгэхээр энэ дараалаараа явсан ч гэсэн Монгол улсад хамгийн үнэтэй зүйл бол Монгол хүн байгаа. Энийг бид нэг нь барайд яргалаад ингээд шийтгээд хил сэргээр гүтгээд ингээд байхаг хүлээн зөвшөөрч аваа явдаг гэдэг бол орчин үеийн Монголын нэр хүндэд ноцтой сэв суулгасан гимт хэрэг болсон байна. Тэгэхээр энийг одоо нэг төрийч нь хүмүүс өөрсдөө хийсэн байгаад хамаг учир байгаа юм. Тэгэхээр тагнуулын байгууллага нь энэ бичдгийг нууцаар хийсэн байгаа. Тэр хүмүүс ч мдээгүй. Дараа нь өөрсдөө устгахсан байгаа юм. Дараа нь тэрийг барьж хүчээр сэргээлгэсэн байгаа юм. Тэгэхээр прокурор шүүхийн шийдвэр энд газар чи өөрсдийн хүнийг тагнуулын байгууллага ажилуулдаг юм байна. Ер нь тэр 4-5 прокурор байгаа тийм Баяр Магна гэдэг хүн ороод гэж байгаа. За мөн энэ бүхний хотын биш юу прокурорын дэд дарга Эрдэнэ Баяр гэдэг хүн өдөр цаан гэж хэлж байгаа. Тэгэхээр нэг юм ямар айхтар хүмүүс яаж ингэж гараа тагнуулууд нь ингэж ажиллаад ард түмний эсрэг ийм үйл ажиллагаа явуулаад байгаа юм бэ? Хуулийн мөрдөн прокурор шүүх бүгдээрээ холилдсон байна. Тэгэхээр энэ бүхнийг одоо дис дараалал ил тод болох ёстой гэж үзэж байна. За тэр хүнийг айлгадаг арга тийм ингээл хэрэг ингэж байгаа байхгүй нууцын хэрэг юм а гэж хамаг юм нуучдаг. Монгол улсын Монгол хүнийг яргалсан ямар ч ажил асуудал нууц биш байх шүү. Энийг харин тэр нууц гэж байгаа хүмүүстээ өөртөө өөрсдийг нь ер нь өөрсдийг нь нэг жоохон тарчлах хэрэгтэй ингэж хэрэгтэй бол мэдгэж авах хэрэгтэй. Ягаад гэвэл энэ хүмүүс өөрсдөө юм хийгээ сууж байгаа учраас. Тэгэхээр тэр шоронгоос мессеж явуулсан, тэр нь өөрөө бичиг үсгэж мэддэг хүн байсан, ганц шалдаагүй мессеж явуулсан гэж ярьж байлаа тий. Тэгэхээр зохион байгуулалтаар яаж ингэж хүнийг хүмүүсийг иргэдээ дарамтлаж байгаа харж байгаа. За Эрдэнэ Бат Хурц гэдэг хоёр хүнтэй энэ хоёр хүний тэр юу хийж ирсэн яасан гэдгийг шалгах ёстой. Тэгээ үнэн зөвийг нь тодруулж иргэдэд хэлэх ёстой. Үгүй юм бол энэ өнөөдрийн байгаа улс төрийн системд байгаа бүх хүмүүсийг энэ чинээс зайлуулах хэрэгтэй. Тэр арга нь бол манай ардчилсан сонгуул байгаа. Иргэчил эдгээр хүмүүс эдгээр холбоотой бүх институцуудыг Монгол улсын төр засаг руу ойртуулахгүй байх. Энэ яг хүн энийг хүмүүс бүгдээрээ хариусах хүлээгээд тэр хүнийг шийтгэхэд байгаа газраа өөрөөсөө очих хэрэгтэй. Ийм л юмнуудыг бид хүлээж байна. Тэгэхээр бичлэгийг олон нийтэд үзүүлэхээр юу гэж тайлбарлаж байгаа вэ? Бид нар чинь гадаад оронд нэр хүндээ алдчихсан шүү дээ. Хүмүүс айчихсан шүү дээ гэж тайлбарлаад байгаа л та. Та нэг язвар. Ямар эленцгийнх нь нэр хүнд яригдах юм. Хүмүүс нийлж тарчлаачхад тарчлаахтай чиг өмөртлөө тэрийг зөвшөөрч өдий ботлоо бид сууж байгаа чиг өмөртлөө хүн мэдчихээс ичнэ гэж. Тэр худлаа хоосон, нэр химээсэн, хэлбэр хөөсөн тийм л асуудал. Дандаа бид нар ийм агуулгаасаа том хэлбэрийн хойноос явж идэв. Хэдцээж юундээ ицсэн өөрсдийнхөө анх түүнийг ингэж хилмигдүүлж, хилсдүүлчээд бүгдээрээ хувьэлдэж, шүүхт өдий засагч нь өдий болж, харин энэ хөрсөх гэдэг нөхөр чинь гарч ирээд амиа хөөсч уцахгүй гэж ярьсаар байгаа тэгээд энэ чинь илрүүлээд ингэ яваад шүү дээ. Тэгээд одоо цаашаа бид нар улам явах хэрэгтэй шүү дээ. Дахиад энэ хөрсөн дээр энэ давтагдахгүй тулд энэ бичлэгийн хүн болгоом мэдэх хэрэгтэй. Дэлхий дээр ч мэдэх хэрэгтэй. Ямар гэж айхтар, ямар альбин чөтгөр шиг төр засагтай улс орон бэ гэдгийг дэлхий харгалт. Тэгэхээр бидний дараагийн сэдв бол бас яг энэ шүүх засаглалтай холбогддож байгаа. Ерөнхийлөгч Баттулгын өргөн барьсан шүүхчийн эрх зүйн байлгийн тухай хууль болон бусад нэмэлт хуулиудыг бол ээлжид бас чуулга нараа баталсан. Ээлжид бас чуулган дээр завсарласан. Гэтэл энэ хуулийн төсөл бол хараат бус бидаасан байх ёстой шүүх засаглалыг чинь унгаагаа тайчлаа гэж хуульчид эсэргүүцээд одоо 1000 хүний гарын үсэг цуглуулад үндсэн хуулийн цэцэд хандахаар бэлдэж байгаа. Тэгэхээр яг энэ хууль батлагдсанараа засаглалын 3 мөчрийн 1 нь одоо хаягдчихлаа, тасарчлаа гэж ойлгож болох уу? Үгүй. Ягаад гэвэл энэ 3 мөчрийг аль хэдийн тасалсан байна. Нэгэнд хугарцсан юм ахиж хулна гэж юу вэ? Харин засах гэж байгаа байхгүй. Засах арга нь өнөөдөртөө ганц энэ болчиход байна шүү дээ. Ийм үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөр энэ хүрсөх гэдэг нөхөр чинь шинэ их хурлын дарга 2 чинь нийлээд тэнд 3 хүний нэг 70% нь байна шүү дээ. Хуваараа бол тийм үү? Тэгээ энэ хоёр нь ороод нөгөө 3 дахьчтай очиж байгаа. Тэгээд харуулаад өмшүүлээ. Тэгээд шийдвэр гаргасан гэж би харж байна.
Тэгэхээр одоо асуудал бол харин тэгэхэд энийгээ цаашаага энэ гурван юм уу дараагийн гурван нөхөр нь буруу ашиглаад явчихгүй арай ч нэг мөчрөө хуулсан юм а яндалсны дараа ахиа хуулчихгүй төлөө харин бид ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Өнөөдөр энэ боломж гарсан улсын хурлын даргаыг сольсны дараа тэнд энэ бүхний эсрэг хүн очисон учраас тэгээ энэ хүрэлцэх ерөнхий сайд нь энэ шударга үнийн төлөө биямнаас шаарлахгүй шээсэн шээ. Тэг ийм хүмүүс очисон учраас харин энэ асуудал нэгдэд явж гин гэж харж байна. За гэхдээ асуудал бий. Энэ үндсэн хуулийн 49 дугаар зүйлд заасан тэр шүүгчийн хараатус байдлын тухай. Энэ шүүгч хараатус ердөөсөө байгаагүй байхгүй юу? Тийм учраас энэ хүмүүс чинь шүүгч чинь нийлээ шүүх прокурор чинь тагнуул чинь нийлээд энэ ахтунэри чинь яргалаад байна шүү дээ. Одоо тэгээд таныг маргааш нь яргална. Хин зогсоох юм. Хэрэг хийгээл яач. Та буруу амьсгалсан байна гэхэл хэрэг хийж. Тэгээд энэ маягаар явж ирсэн учраас би Монгол улсад энэ одоо олон жилийн харахад шүүхийн засаглал ердөөсөө хараатус байгаагүй. Ялангуяа тэр энэ юм дорж байгаа хэлснээр бол ялангуяа хамгийн сүүлчийн ерөнхийлөгчийн үед л энэ хууль шүүхийн засаглал руу маш их орж хүн амьдны сольсон гэж хэлж байгаа байхгүй. Өмнөхийг бас шалгах хэрэгтэй. За энэ нэгдүгээр та хоёрдугаар тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжийн дагуу огцруулаад байна шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ бол яг энэ өөр сонголтгүй байсан арга гэж бодож байна. Ягаад гэвэл тэртээ зэргүү хуулийн засаглал чинь ийм аимшигтай болцсон яргын засаглал болчоод байсныг нийлж хувилдж ягаад ингээд хэрэг зохиогоод хүмүүсийг 21-р зуунд 2016 он ч үү 1940 он биш. Ингээд яасан учраас би одоо энэ өөрчлөлтүүд орно гэж бодож байна. Дараа 1-р 2-р энэ үндсэн энэ зөвлөмж орлооч гэсэн 3 хүнний нийт зөвлөмжөөр энэ хуульд өөрчлөлт хийх нь л дээ дараа. Тэгэхээр би энэ яс эхлээд болвол ийм үндсэн хуулийн өөрчлөлт оруулж байгаа надад таалагдахгүй байна. А нөгөө талаасаа энэ зөвөр сонголтгүй байсан байна. Одоо харин бид энийг цаашаага буцаж ийм байдлаа дахиж үүсэхгүй төлөө яах вэ гэдгийг Монголын иргэд оролцож ажиглах хэрэгтэй гэдгийг л хэлмээр байна. Уг нь бол нөгөө Монгол улс парламентын засгалтаа бас тэгэхээр ерөнхийлөгч нарын одоо байгаа өмнө байсан тийм энэ ерөнхийлөгч нарын оролцоо чухал салбаруудад хэтэрхий их байгаад байна уу да гэж харагдаад байгаа л та. Тэгэхээр ер нь ерөнхийлөгчийн институтыг та яаж хардаг вэ? Байх ёстой институт мөн үү Монголд? Үгүй нь бол энэ хоёр давхар парламент хоёр танхимтай засгийн газар төр засаг парламент ийм байх талаас нь илүү ажилламаар юм байна маа. Тэгэхээр нэг хүнээс хамаарл их байна. Монгол жоохон байна. Тандык тэгээд нэг үерх мэдл орохоор яг энэ маягаараа ингэж хинч гарсан гэсэн ийм юм их өндөр байд юм байна. Тэгээ одоо энэ бид үндсэн хуульд өөрчлөлт хийхдээ ер нь бол хамгийн аштайхан юу хууль бүр бол 2020 онд сонгуул хийгээд тэр сонгуулаар гарсан хүмүүс нь үндсэн хуультаа өөрчлөлт хийгээд хоёр танхимтай болгоод өөрсдөө тараа дахиад сонгуул явуулбал мөн хамгийн боломжтой гэж бодож байна. Ягаад гэвэл одоо байгаа төрийнхийг барьж байгаа энэ хоёр нам бол ер нь ээдтэй мөн арилга цэвэрлэхэд бэрх харт хол Монголын түүхэнд үлдээлээ. Хамгийн том авилгын хэрэгүүд байна, хамгийн том гэмт хэрэгүүд байна. Энэ бүхний ч одоо энэ хоёр намын бий болгосон. Тэгээд дотороос одоо засах чадах юм уугүй юу? Чадахгүй бол тэгээд одоо ердөөсөө нэг жил гарвал хугацаа байгаа энэ хоёр намд өөрсдөө харуулах. Ялангуяа нам биш л дээ. Намын гишүүдэд нэм шанс. Тэд энэ удирдах дарганараа өөрчлөөд хулгайгаа цэвэрлээд санхүүгээ ил болгоод авч чадах юм бол нам нь үлдэнэ. Үгүй юм бол нам нь ч байхгүй, юу ч байхгүй бол. Өөр сонголт Монголын иргэдийн өмнө байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ ч одоо бүр тахал шиг юм хоёр институт яваад шүү дээ. Тахлыг яад гэнэ дарахал хэрэгтэй шүү дээ. Ийм л арга хэмжээ гарч магадгүй. За ер нь бол энэ одоогийн байдлаар юу болцсон байна гэхдээ зэрэг ерөнхий прокурорын хамглан орлогч прокурор Эрдэнэбат тэгээ нөгөө хамгийн эмээ зохион байгуулсан гэдэг нөхөрийг хэлж ин дэлтэй тийм үү. Энэ хоёрыг бол одоо ингээд энэ хоёрыг огцруулсан. За дээд шүүхийн ерөнхий шүүхч Зориг гэдэг хүн өөрийнхөө хүсэлтээ өгсөн. За тэгээд авилгатай тэмцэх газрын даргаыг өөрчлөх ач асуудлыг энэ ирэх 5-р өдөр 5-нд болох 4 сарын 5-нд нэгдэх улсын хурлын ээж чуулганаар ярьж таарна. Тэгэхээр ямар ч гэсэн эдгээр байгууллагын удирдах байгаа хүмүүс энэ хэргийг оролцсон ч оролцоогүй ч бай, юм хийсэн ч бай, хийгээгүй ч бай,
энэ факт энэ илрээд ингээ явж байгаа гэдгээрээ энэ хүмүүс бол бид нарын энэ төр төсхийг өдөөх ёс зүйрэх байхгүй. Тийм учраас тэрийг их хурлын өөрөө өөрийнхөө тэр шийдвэрээ гүйцгээд гарах байх. Ийм хүлээлт байна. Тэгэхээр нөгөө талаас яг юу гэж хараад байгаа вэ гэхээр энэ хууль батлагдчихлаа. Үндэсний ойлгүй байдлын зөвлөл энэ ерөнхийлөгч ерөнхий сайд их хурлын дарга бол маш хүчрэхэг улам эрх мэдэл нь улам том болоод байна. Тэгээд энэ үндэсний ойлгүй байдлын зөвлөлөө хүчрэх хөгжүүлэгч юу нэг ашигтай юм бэ гэд Казахстанны жишээг яриад байна л да. Тэг яхаад бид нэг ийм Казахстанд бид нар харьцуулах аргагүй л дээ. Тэг тэр хүн бол нэг хүн 30 жил барайд одоо дараа нь өөрө тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг ганцаараа ирэх мэдлэлтэй нь авчаад тэгээд намынхаа даргаыг төр зүрийн хүн томилоод өөрийнх нь төрсөн охиныг сенатынхаа танкийн даргаар тавьчаад шүү дээ. Тэгээд хүмүүсийн сургал болох болж өгөл охины ерөнхий гэж болгоод тэгээд өөрө одоо тэр болтол бол тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн цэргийн бүх хүчээ барьдаг юм байна. Манайх бол тэгж харьцуулах арга байхгүй. Ягаадгүй манай үндэсний аюулгүй байдлын зөвлөлд 3 өөр бий даасан хүн орж байгаа. Тэр гурууны гар үсгээ бүх юм уу шийдэгдэн. А үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг бол зөвхөн ерөнхийдөө зөвлөлдөг газар шүү дээ. Уг нь бол. Тийм. Тэгэхээр яг энэ механизм ядаж байгаа нь их юм өнөөдөр энүүгээрээ дамжаад. Тийм. Тэгээд одоо энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн яг ийм маягаар шүүхэ томлох эсвэл юу болох энэ арга хэмжээ цаашдуул давтагдахгүй байхад найдаж байгаа. Ерөнхийлөгч нь өөрөө жишээ тэгээд бүгд төр жирэн хэлэгчийг би чамай тамилсан чи надад үнэнч байгаарэ гэж үлдээсэн гэж хэлээлээ шүү дээ тийм үү. Аа эсвэл нөгөө батлуулга ерөн хэлэгч би чамайг оролдож чадсан шүү надад үнэнч байна шүү гэсэн маягаар ийм байдал бий болчих нь уу гэж ингээ хой хүнтэй хамааралтай юм аа болгоомжтой бий болоод байна шүү дээ. Ер нь бол манайд нэг хүний гаргаа тэрийг энэ монголчууд тэрийг хүндлээд явахад хэцүү юм байна. Бараг л одоо тэр чилд бол сенатууд гэж байдаг. Цөөхөн гишүүнтэй. Тэгээ тэрүүгээр дамжиж яа. Тэр нь бол улс орнодоо хүлийн зөвшөөрөгдсөн хүмүүсийг аваа томилцсон. Америкийн сенат ч гэсэн их олон хүнтэй ч гэсэн 2 жил тутам 3-ны 1 нь солигддог. Тэгээ ийм маягаар явах нь дээр юм байна да. Нэг хүний хамаарал бага юм байна да. Тэгээ нэг хүн ч тэгээ нөгөө хүн ч хамаг шагнал одон медаль хамаг цол хэрэг мөгдөг эрэхтэй юм. Тэгээ монголчууд шагнал их дуртай юм. Тэгээ хэцүү юм аа. Тэгээ ингэ Гэлийн зүрийн шагнал аваад цол мол аваад тэгээ хүн яргалаад генерал болчлоо гэж яриад байж тийм ч одоо ингэж болдго юм уу тамийн тэгээ ийм юм төрөөд байж шээ. За тэгэхээр бидний онцлж байгаа 3 дахь сэдв бол энэ хүчгийн хөндийн шин нисэх онгоцны буудлалтай холбоотой сэдв байгаа. Ер нь бол ажил эхлээд 11 дахь жилдээ явж байгаа энэ жил. Тэгэхээр яг нисэх буудлын одоо ажил баригдаад ерөөхдөө дуусж байгаа харин монголчуудын талаас амаа барих байна гэдэг асуудал байдаг бас. Замын ажил нь бол баригдаад 96% дууслаа гэдэг мэдээллийг өгч байна л та. Тэгэхээр одоо шинэ энэ ажлыг бол одоо наадмын өмнө нээн гэж байгаа тийм. Тэгэхээр ерөөхдөө хэр боломжтой бол. За наадмын өмнө нээн гэж ерөнхий сайд бол даалгавар өгцөө. Гэхдээ нөгөө японочуудтай энэ онгоцны буудлыг менежментийн хийх гэрээг одоо нэг юм эцсэж байгаа сургу байна. Тэрүүгээр болохоор яг хугацаа мөхцөгаараа тохирохгүй юм байсан. 15 жилийн концессийн гэрээгээр Японы менежмент засгийн газар хамтарч авж явна. 51% нь Японых, 49% Монголын засгийн газар. За энэ 15 жилийн хугацаанд энийг олон улсын нэг жинхэнэ зочд буюу олон улсын онгоцны буудал болох сонирхол байгаа. За тэгээ энэ мөнгө төгрөгөө хоёр талаас нь янзлаа. За энэ бол хийгдэж байгаа юм байна. 4 сарынхаа одоо энэ 4 сарда багтжил зурхгүй бол наадам байтгаа юм болондоо тэр худлаа л байна. Тэгээд Япон хүмүүс чи Монгол хүмүүс шиг төлөвлөгөө өгөө юм уу? Стандартаа зөрчиж хийхгүй шүү дээ. Даргадаг жингээ хурдлтгүй л байхгүй. Өөрсдийн механизм байгаа. Тэрийг онгоцны буудлаа шалгах байх, турших байх, зөндөөл юм болох байх. За тэр замын тухай ярьж байна. Энэ зам бол үнэхээр Монгол улс чи монголчууд ямар хариуцлагагүй ажиллаа хийдэг. Тэр засгаа солиод байхаар яаж бид нар энэ чухал ажлууд ороод идэхийн хамгийн тод жишээ боллоо л доо. Энэ онгоцны буудлыг барих тэр 650 бага Америк 540 сая. 540 Америк сая Америк долларын зээл 11 жилийн өмнө авсан. 10 жилийн дотор бариад тэгээ зээлээ төлнө гэсэн. Өнгөрсөн оны 12-оос зээлээ бид төлж эхэлсэн. А онгоцны буудлын бэлэн биш. А Японууд онгоцны буудлын барих хэрэгтэй байсан яг цагтаа бариад дууссан. А энэ замыг болохоор зэрэг монголчууд барьна гэсэн тэгэл дараа цэрэгэ солигдоод
Тэгээд зам тээврийн сайд чинь тэгээд өглөө босохоор солилчдаг юм шиг байна. Тэгээд ингээ хүн солигдсоор байгаад одоо араач нэг юм хятадын компани хятадын хөнгөлтэй зэлэр энэ шиг барьсан да. Замыг сайхан зам тавигдсан болтой 32 км урттай, асфальт бетон хучилттай, зорчих хэсгийнх нь өргөн нь 31 м гэж байна. 2 урсгалтай 3-3 тийм юутэй 6-ийн зам болж шүү дээ тийм үү. Тэгээд энэний хажуугаар нь 6 ширхэг гүүр барьсан байна. 20 ширхэг нөхөн гарц, явган зорчих, тээврийн хэрэгсэл, мал амтин нэвтрэх зориулалтаар барьсан байна. Энийг олон улсын бид нар ч нэг том бүтээн байгуулалт өөрсдөө хийж чадахгүй байх шүү. Энэ том замыг гэтэл амон тэр ховдын замыг бас ахад хятадын компани барьсан байдаг. Тэгэхээр одоо тэрээс барьж сурж үлдэж байгаа юм уу юм уу. За ямар ч гэсэн зам нэг юм ингээ ашиглалтанд орцсон байдаг. Аа гэрээгээ хийгээгүй байдаг. За энийг тайруулаад тийм л байгаа юм замын хувьд бол. Тэгэхээр тэнд бас үйл ажиллагаа үүднээс суурьшлийн бүс гэж үүсэх байх тий. За энэ зам тээврийн шин сайд нь хариуцаад суурьшлийн бүс энэ Aero City буюу энэ нэг жижиг юм юу дагуул хот бий болж байгаа. Дагуул хот нь одоо Майдер гэдэг хот байна тийм ээ. Энэ Майдер хотыг тийм Германы энэ төсөний хийсэн юм байлээ. Тэрийг одоо тэр байгаль орчин бусад судалгааг нь одоо хийж байгаа юм байна. Тэгээ барайг байгаа шүү дээ. Одоо барих гэж өргөн яваад байгаа. Энэ Aero City барайг байгаа. За энэ Aero City-тэй холбоотой тэр онгоцны буудлыг газрыг ер нь бол энэ их жижиг онгоцны буудлыг барьж байгаа шүү дээ. Дэлхийн төв болно гэвэл тийм жоо хонгосны буудлыг дэлхийн төв болох бас дэр болтол мөн ахад нэмэх барих зөндөө хэрэг. Хэд хэмжээний дараа лонгосны буудлыг нэмэх шаардлага гарна да. Тэгээд хойд урд талбай газрын нэг юм одоо нэг төр засаг ирэх мэдээлэлд авж байгаа болтой. Тэрнээс өмнө тэр сэргэлэн сумын дарга нь зарим компаниудад дотроос нь газар өгсөн байсан гэсэн. 500 гектар газар, га газар. Тэгээд одоо нөгөө зүйл нь бас нэг арай хүлэн зөвшөөрөөд Монгол улсын томоохон энэ бүтээн байгуулалтанд усаад болохгүй гэсэн болтой. Тэгээ яг энэ юу ингээд явах юм бол ийм 3-4 хотыг нийлүүлсэн. Тэгээд одоо энэ төмөр зам чинь богдуудынхаа урд талаар гарах гал хичнэ яриад байгаа шүү дээ. Олон жил ярьж байгаа өөрөө. Олон төсөл байгаа л да тэгж ярьдаг. Тэгээд EBRD-гээс Европын сэргийн басгал хөгжлийн банкнаас зээл авах болтой юм. Тэгээд урдуураа нэг юм тавиад эхлэх болтой юм аа да. Тэгэх юм бол ер нь энэ онгоцны буудлууд руугаа бүх улс орон том онгоц нийслэлийн онгоцны буудлууд руу тэр хурдны замаас гадна төмөр замаар холбоотой байдаг. Хурдны зам дээр юуж гарч болно, гацаас үлж янз бүрийн юм болно. Төмөр зам бол бусд хүмүүсийн илүү тохиулсан, тий хүмүүс өөрөө арай хямдхан болдог. Нэг хүн нэг 10 орчим доллараар яваад байх жишээ тий. Энэ хайвей чинь таксигаар явах юм бол 50-60 доллар гарчдаг. Бусд орно. Одоо манай жигс одоо 50 мянган төгрөг наазахын тулд гарах байх 50-60 мянган төгрөг. Их мэтэр энийг бас бушуухан тооцохгүй бол онгоц хүлээхгүй шүү дээ. Энэ буугаа суугаар хүмүүс ирэх очих явах ёстой тий. Ийм ажлууд хийгдэж байгаа юм байна ашгүй. Тэгэхээр яг уу дараагийн удаагаас илүү тодорхой болох бах тий яг энэ хөшгөн. Тий, мөн яг хөшгөний хөндөйтэй холбоотой өөр нэг зүйл хэлэх ёстой зүйл бол ашгүй энэ хууч онгоцны буудлыг буюу одоо ажиллаж байгаа энэ буян тухайн онгоцны буудлыг юу болох юм болох гэж байгаа юм байна. Солонгосуудтай хамтраад цэргийн бишээ нислэгийн академи сургууль байгуулах юм байна. Боингтэй хамтраад тэр засварын газраа барих юм байна. Жижиг онгоц угсардаг газар барих юм байна. Би буян тухайн бүмэн боломж гэж хоёр ч нийтл бичсэн байгаа. Тэ энэ санаанууд ийм юм баримаар байна гэдэг. Тим юм уу явж байгаа гэж эхэлж байгаа гэж шин сайдаас нь сонсоод их баяртай байгаа. Тим ингэж ер нь бол энэ манайх шиг юм далайд гарцгүй. Тэгээ хоёр өөр системтэй орноор хүрээлэгдсэн улсын хувьд бол агаарын тээвэр шууд бусд орон руу харилцах гэдэг бол амин чухал. Тэгээ энэ бол өөрсөлдөх чадвартай. Тэгээ сайн бүх орны онгоц буудаг суудаг тийм л болгочих нь тэгэл юм бол бид үнэхээр далайд гарцтай л гэсэн үг л дээ. Нэг өөрөөр хэлбэл ийм юм хийгдэж байгаа гэдгийг сонсоод харин их таатай байлаа. Тэгэхээр яг буян тухайн бүмэн боломж гэдэг нийтлэг бол jargaldefacto.com гэдэг вебсайтаас унших боломжтой байгаа. Тэгэхээр энэ төрөөд бол манай өнөөдрийн 7-ний дефакто тайм нэвтрүүлгийг өндөрлөж байна. Бид 3 сэдвийн өнгөрөнд ярьлаа. Ирүүдэн шүүж байгаа асуудал бол ирүүдэн шүүж байгаа асуудал мөн шүүхчийн эрх зүйн байдлын тухай хувь батлагдсан тухай мөн хөшгийн үнийн шинэ нисэх онгоцны бодлын тухай асуудлуудыг хөндө ярьлаа. Тэгэхээр 7-ний яг энэ цагта дефакто тайм нэвтрүүлэг мөн гарах болно. Манай нэвтрүүлэг мөн Орос, Англи хэлдээ гарч байгаа UBS Оросоор Mongolia World
MNB World англиар явж байгаа та бүхэн бас сонирхоорой. Их баярлалаа. Баярлалаа.